Харамсалтай харахгүй байгаа л да. Энэ 9 давхрын цонхоос ер нь хот бараг тэр аяараа харагддаг юм байна хаа. Манайх нэг давхарт байдаг юм л да. Өндөр дээрээс юм харах бас сайхан юм байна. Танд үнэхээр их баярлалаа. Та үнэхээр тусч энэрэнгүй сэтгэлтэй ноён нуруутай хүн байж штэ. <laughs> Баярлалаа. Манайхны ямар ч залуучууд таарсан танд ингээл тус болно шүү дээ. Үгүй ахаа. За, баярлалаа. Ингээ зогсож байтал харин гаднаас хүн орж ирээд та тэрийг буруугаар ойлгох вий дээ. Юу гэсэн үг вэ ахаа? Манай хүн байдаггүй, би ганцаараа амьдардаг юм аа. Ганц би. Ганцаараа? Үгүй яах вэ, нөхөргүй л гэсэн үг байхгүй юу да. Худлаа яриа. Та чи яаж байна? Ямар хүчтэй цагтай. Би худлаа яриад бай. Юу? Тэгвэл тугалнаа. Хоёулаа ингээд дуучих юм уу? Амнаас ч нуувал ямар. Оо. Уучлаарай, монголчууд. Нээрээ яагаад байгаа юм бэ энэ одоо? Амьдралын бал бурмыг амталсан юм шиг л боллоо. Чамайг сая үүрээ явж байхад чиний биеийн чинь нөгөө Селен Дионыхтой ер нь их ойролцоо юм а да. Хөөх. Ер нь дэлхий дээр Селен Дион та хоёр л нэг 62.5 байхаа. Хөө, баярлалаа. Танай нөхөр чинь ийм их мэдээлэл сайтай юм. Энэ юу Селен Дионыг мэддэг. Энэ сэлэм тогондоос гэтэргүй энэ нэг. Юу вэ энэ одоо? Чамайг ингээл хараад байх наа. Чиний биеийн ерөнхий фигюр нэг тийм маданаар хуул юм а да. Оо, баярлалаа танд. Аа, хоёулаа нээрээ танилцаагүй юм байна штэ. Миний нэрийг Нэргүү гэдэг. Нэргүй. Аха. Чи яахаараа ийм сайхан эмэгтэй хотын гудамаар нэргүй алхаж явдаг билээ? Нэр өгнө. За, за, юу гэж өгмөр юм та нэг л гоё нэр л буух гээд байна. Ялгуу. Ямар гоё. Ялгуунаа. Баярлалаа танд. Зүгээр л яги. Их сонсголонтой байна. А таны нэрийг хэн гэдэг вэ? Магсаржалам. Бас их ховор нэртэй хүн байж тээ та. Яана нөгөөдөг чинь нэрээ сольчлоо ши. Миний муу үг нь харин хэлбэртэж байна харин. За, ингээ би явъя та. Зөв. Одоо ороочлаа. Та жоохон байж байгаа явуул та. Зүгээрээ дараа уулзсан За, биз дээ. хой, яваа хой. Уучлаарай, Магсаржалам гуай. За, хой, яваа л даа. Яах гээд байгаа юм бэ энэ чи? Битгий яв л даа та. Бас та гэр лүүгээ ярах нь зөв байх л даа. Ар гэртээ эхнэр хүүхэдтэй хүн гэр орон руугаа яаралгүй л яах вэ? Ямар наа чи хэн ч тоохгүй ганц би амьтан байгаа биш. Аа, уучлаарай, та эхнэртэй үсттэй. М? Эхнэр. Эхнэр бид хоёр тэр нэгэн зун хар далайд очиж амарсан. Үнэхээр тэнд очиж амарч байсан юм уу? Амарсан юм, амарсан. Миний өвгөн яар рекламны пауз. Яадгийн амардгийн штэ бас манайх тийм. Яар. Далайн ус зөөлөн давалгаалаад эргийнхээ торгон элсэн дээгүүр бүлээхэн усаа цацлаа байхад эхнэр бид хоёр хоёулаа хамтдаа. Би тэгэхэд яв ягаахан хувцастай. Би ягаан байсан штэ. Эхнэр маань тэр зуны айгам халуун өдөр пад хар хувцастай. Хоёулаа алхаад явж байхад тэнд ер нь бид хоёр шиг аз жаргалтай хос байхгүй байна уу л гэлтэй байсан юм. Эхнэр маань усан спортоор хичээлдэг байсан юм л да. Хөөх, ямар гоё. Тэр нь маань далай руу үсрэх тавцан өөд гүйгээл гардаг юм байна. Болноо наанаас дахиад дээшээ гарлаа. Чи яах вэ? Хэрэг. Удалгүй бүр дээдлэх дээр нь гараад зогслоо. За. Тэгснээ тэр дор ягаарын харагдах над руу далалж, миний хайр сэтгэл үүрд залуугаараа шүү гэж хэлээд тавцангаас хүчээ аваад тэр далайн хөв хүйтэн ус руу шидсэн чулуу шиг л орсон юм даа. Уучлаарай. Эхнэр чинь тэгээд гарч ирсэн биз дээ. Би эхнэрээ гарч ирнэ гэдэгт итгэж байсан юм. Тэр далайн ус өөрийнхөө биеэн дотор орж ирсэн бузар мухай хогийг гаргаад хаяв уу гэлтээ эхнэрийн маань цогцсыг эрэг рүү чулуудсан. Өө за би үхсэн юм байна л даа. Тайвшир та, тайвшир. Тэгээд юу болсон бэ? Эхнэрийнхээ биед наалдсан тэр далайн мухайн замаг зунгагыг цэвэрлээд зогсож байтал гэнтхэн хаанаас ч юм нэг лам хүрээд ирдэг юм байна. За. Тэгснээ залуу минь битгий айж сандраа. Энэ бол чиний заяаны хань биш. Эмэгтэй хүний биеэн дотор шүглэж орсон шулам. Тэгж хэлээд хонх дамар гаргаж ирээд ном уншдаг юм байна. За. Тэгсэн чинь эхнэрийн маань биеэн дотроос өнөө бөгжний эзэн гэдэг кинон дээр гардаг шиг нэг тийм хүн гэхэд хүн биш, амьтан гэхэд амьтан биш. Нэг тийм жижигхэн нэг муухай ногоон цайвар юм гараад тэнгэр рүү алга болсон юм. Дараа нь тэр лам надад хандаж, залуу минь хэдхэн жилийн дараа заяаныхын зам дээр гэдэг шиг өрөөсөн хөл нь ялимгүй догонцсон бүсгүй хүрээд л ирэхгүй. Сайхан хайр байдгийн шүү. Олдвол битгий алдаарай гэж манай нэг их зохиолчийн хэлсэн үгийг надад хэлж билээ. Ямар сэтгэл хөдөлгөмөр юм бэ? Баярлалаа. Үнэн хэлсэн байх шүү. Аа, уучлаарай. Та тэр үед эхнэртээ хайртай байсан биз дээ? А үгүй ээ, үгүй. Нэ магсар жаламгаа ёстой жаламдаж явах шивтэй харин аа. Үгүй заримдаа танд бодогддог үсттэй. А хаанаас? Ер нь тэгэл хүний муу нь хорвоогоос явж сайнууд нь тунж үлдээл учирч уулзаж байдаг юм байна штэ. Одоо явъя даа. Баяртай. Жоохон байж байгаад яваач. Дараа уулзъя даа. За ярьсны чинь уучлаа яваад өгөөч ээ хөөе. Энэ нэр ям. За гараа хөөе гар гар гар. Хөөе гараа хөөе. Хөөе магсар жаламгүй хөөе. Чи гараад өгөөч ээ хөөш. Энэ нэр яагаад байгаа бэ? Бильярдаар бол энэ нэр төвлөө болон зогчих юм сайн нэг нэр. Яваад өгөөч хөөш. Йоо. Ер нь би таныг үнсээд явах уу? Та намайг үнсээд явуулах уу? Би таныг үнсэж явуулах ёстой байх аа. Танд баярлалаа. За хөөе яваа хөөе яв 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 хөөе. Гараад өгөөч ээ хөөш. За Яг гараад. Чи гараад өгөөч ээ хөөш..